танилцуулаад одоо яриага үргэлжлүүлэх үс яах. Зөв. Ихэнх сонгогчтой өдрийн мэндийг хүргэе. Тэгээ гадаа халуун налтай одоо салхитай байгаа ч гэсэн бид урын үгийг сонсоод ингээд суужгаа баярлалаа гэж хэлмээр байна. За, миний бие бол одоо 15 жил эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа юм, засгийн эмч хүн байна. За, өдөр тутмынхаа ажлыг иргэдийнхээ дунд ороод эрүүл мэндийн төлөө зүтгээд ажиллаад явж байдаг. За, өшөө гарах одоо нийгэмд болж байгаа асуудлууд болж байдаг, болж гинжил байдаг. Зөвхөн ажиллаа гэх, зөвхөн өөрийгөө хараах. Ингээ яваад байхаар энэ нийгэм маань болохгүй л байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд төр барьсан хоёр маань их мэдлэгтнүүд маань Монгол улсыг ямар хэмжээнд авчирч байна. Үнэхээр үгээ хэлэхгүй байх аргагүй. Өдөр бүр ирж байгаа иргэдийн амьдрал дөрөөцсөн. Эрүүл мэндэд анхаарал эмнэлгээр үйлчлүүлээд ирэхдээ 5 төгрөг байхгүй. Даатгалаараа эмнэлгийн үйлчилгээ авьяа болохгүй. Зөвхөн төрийн төр оочор дараалалттай эмнэлгүүдээс даатгалаараа хөнгөлөлтөө үйлчилгээ авахар болцоотой. Ингээд яах вэ? Оочор дараалал нь дийлдэхгүй байна. Нүдэн дээр иргэдийн амьдрал дөрөөцч, буруудан дөрөөцч. Бид нар яагаад энийг засах ёстой юм бэ? Хуулиндаа заасан байгаа юм байна. Иргэн эмчээ эмнэлгээ сургах хэрэгтэй шүү. А тэгсэн хэрнээ даатгалаараа үйлчилгээ авах болохоор харьяалал заагаад өгчтэй. Зөвхөн дүүргийнхээ эмнэлгээр очиж үйлчилгээгээ аваа. Тэн дээр нь маш их орчихсон. Энийг бид нар эсэргүүцээд даатгалын одоо тэгш үйлчилгээний асуудлыг одоо төрийн байгууллагад их тайлсан. Одоо сүүлийн 5 жил үйлчилж байна. Юусоо шийдвэрлэж байна. Яагаад улсын эмнэлэг хувийн эмнэлгийг ижилхэн даатгалаас хөөжүүлээд иргэдэд тэрүүгээр үзүүлээд үйлчилгээгээ аваа явуучиж болтгүй юм бэ? Тэгэхээр энэ маань яаж юм хэрэг нөгөө эрх мэдлүүдийн гар хөл төр очоод эрүүл мэндийн байгууллагад шигтчихсэн байж байгаа. Иргэд маань ядуу байх ёстой. Эмнэлэг маань бас үйлчилгээ муутай байх ёстой. Тэгсэн хэрнээ та нар өвтөх юм бол улс төрөөс үнгүй эмчилгээгээр хангана гэж яриад тэнд шингаарлт болоод очорлуулаа. Эмнэлгийн үйлчилгээ үндсэндээ алдагдчихсан. Тэг бид яагаад энийг засч болдгүй юм бэ? Засах гад доороосны ухар засагддгүй юм бэ? Нэг тэг гарч ирээд нэг хурган дарганаар гарч ирчээ тэгэлж суучаа. Юу ч асуудлыг шийдэж өгдөг. Яагаад тэр ард иргэдтэй хайртай биш. Өнөөдөр эмнэлгийн байгууллагаар үйлчлүүлэг иргэд байхгүй. Өнөөдөр та бүхэн харж байгаа сүүлийн одоо 8 жилийн дотор энэ шүүх шором цагдаагийн байгууллага тий. За энэ төрийн удирдлагын өөртөө засах гэдэг одоо энэ төрийн аль хэв хаачтын удирдлагын байрууд маш ихээр баригдчихжээ. Гэтэл өнөөдөр эмнэлгийн барилга баригдж байгаа юм байна. Дөрөвдүгээр төрхийн асуудал гэж одоо хэдэн жил нүрийг үзүү. Миний мэдхийн төлөвхийн төв гэдэг одоо энэ маш олон хүүхдүүд төлөвлөгдөж одоо ээж аав нь ажилтаа харьяа хэлж байхгүй толготой гимтж бэртчихээд. Миний асуудлыг яг улс даяараа шийдэх төлөвхийн төв эмнэлэг байгуулагдах гал одоо 80 жилийнхээ нүрийг үзэл явж штеп. Ийм шудраг ус нэг бид нар амьдраад байна. 2012 онд хамтарсан засгийн газрын үйл төрийн тусгай албан агшидын нэгдсэн эмнэлэг гээд Монгол улс их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн дараа 28 жилийн дараа эмнэлгийн зохион байгуулалтаа барьж баригдахад тэрийг хууль зүйн сайдхуу ихэнх Тэмүүжин эмнэлгийн барилгыг хууль зүйн яамны байр болгоно гэж улаагаад авчихсан. Одоо би энэний тэмцлийг хийгээ явж исэн үний нэг. Тэгээ монголчууд маань яг энэ дэр нэгддэггүй. Бид нар иргэдийнхээ төлөө яагаад орчин үеийн эмнэлгээр үйлчлүүлэхгүй юм бэ гэж тэмцэж байгаа. Нэг ч иргэд бидрийг дэмжиж байгаагүй. Нэг ч эмнэлгийн салбарын хүмүүс маань өөрсдөө дэмжиж бид нар дээр ирж байгаагүй. Зөвхөн урд ажиллая гэж явж ирсэн. Энээс үчигэн хөөрсөн иргэд л хөөрсөн. Тухайн цоо шинээр орж ирсэн орчин үеийн тоног төхөөрөмж ороод ирсэн одоо болтол ажиллаж байна шүү дээ. 8 жилийн дараа. Одоо ингээд өвтрээд маралын хилдэлд ороод ажиллахгүй эсвэл гацчихжээ. Ийм шодрог бус нийгэмд бид нар өдийн хүртэл одоо нүдэн балаа чихэн төлөй амьдарсаар байна. Энэ бүхнийг би одоо тисгэ болоод сахитун араас үлдсэн үеийн эвсэлтэд шодрог иргэдтэйгээ их оронч иргэдтэйгээ нийлээд энэ 28 дугаар тойрогт нэрээ төвшүүлээ явж байна. Ядтаж би эрүүл мэндийн салбарт байгаа болж бүтэхгүй байгаа зүйлийг засмаар байна шүү. Надад шийдэл нь гарцсан байна. Та бүхэн мэдж байгаа эрүүл мэндийн яам гэдэг бол үндсэндээ мэрэгчлийн сайттай байгаагүй шүү. Дандаа сэтгүүлч, дандаа өөр эдийн засагч бусад сайд нартай байсан. Тэд нар юу хийдгөө гэхээр зүгээр л иргэдээс оноо цуглуулах үйл ажиллагаа хийдэг.
Гэтэл яг газар дээрээ болж байгаа юм ерөөсө байдаг. Энийг би одоо тогоонд нутгалтжээд хүний өв мэднэ. Одоо өнөөдөр иргэд маань эдийн засгийн хувьд ямар байна? Цалингийн зээлгүй, байрны зээлгүй, ахмадын тэтгэврийн зээлгүй, малчны зээлгүй нэг ч хүн алдгүй шүү дээ. Бүгдээрээ банкнд дарлаа.